Өнөөдөр би Намана Тэцог unboxing видео хийнэ. Тэгээ unboxing видео болохоор машин дотор орж ирээ суучлаа. Ер нь бол unboxing видеонуудыг дандаа машиндаа хийхээр болсон тий. Тий. Ер нь бол тэгж бодож байгаа. За, бид хоёр гоё нүүрний юм авсан. Тэрийгээ задалж үзүүлнэ. Ийм иймэрхүү том харьцаг байна. Аймар том харьцаг байна тийм. Бид хоёрын нүүрэнд ийм л их юм хэрэгтэй байна. За. Вау. Үу. Яа, юу авсан бэ гэвэл Цаас авсан байна. Бор цаас. Булчинхийн цаас. Юу? Ийм юм байна. Бид хоёр ер нь бас адилхан дөө тий. Тийм. Бид хоёр Ийм их юм байна дотор нь. Би жоохон ичимхий болохоор бичлэг мичлэгэнд орохдоо жоохон ичээд байдгийн шүү хүмүүсээ. Яасан? Энэ цаас гоё. Энэ цаас юм гоё. Тийм ээ тийм. За, алиас нэг. За, чи нэг нь гаргач. Юу Хоёр нь ер нь бол адилхан шүү дээ. Энэ байна. Бид хоёрын Солонгосын ийм A G E R гэсэн H H R Booster Pro гэдэг энийг авсан. Нүүрний аппарат авсан байгаа. Энэ аймар popular болоод байгаа болохоор туршиж үзгээ те. Hailey Bieber, Ken Kardashian тэгэнгүүтээ ер нь бол дандаа Солонгосын Солонгосын инфлюенсер, skin care хийдэг инфлюенсерүүд бүгдээрээ энийг аймар сайн гэж хэлсэн болохоор бид хоёр тэгээд өөрсдөө за авъя гэж бодоод тэгээд өөрсдийгөө шагнасан. Тий. Тийм. Бид хоёр ерөөсөө гоо сайханд орж үзэж байгаагүй. Тийм. Яг го бид хоёрт гоо сайхан найзууд байдаг. Тэд нар хийж өгье л гэж гэдэг. Тэгээ бид хоёр яах юм бэ гэл тэ. Аа зүгээрээ Хэлтэй би миний нүрийг хий. бид хоёр тийм хэрэггүй харж байгаа үсттэй. Тийм. Тэгээ би энийг бас аймар удаан харсан байхгүй. Тэгээд харсаар адил энэ Booster Pro мрон гарцсан. Тэгэл за. Хоёулаа харин хүлээсэн нь болж. Тийм, Pro-гийн лав. Одоо хэзээ Pro Max нь гарах юм бүү мэд. Би тэгээ энийгээ гоё ашиглаж байгаа reel хийнэ Instagram дээр. Тэгээ өдөр болгон яг бүгд хуваалцаад. Тэгээ миний Instagram энд байгаа. Наманагийнх энд байна шүү. Тэгээ минийх юм дотроо ийм таван ширхэг ийм масктай ирсэн байна. Яг ч. Тав юм уу? Дөрөв байна. Аа, тав байна. Тийм байлгүй дээ. Йоо. Энэ serum. Аа. Тэгээ бид хоёр ер нь бол адилхан ком авсан. Энэ ком нь ер нь бол хамгийн алдартай. Тийм. Pink one. Тэгээ ийм юутай. Collagen toner. Мм. Тэгээ serum нь. Toner, serum and cream. Гоё хөгшөрхүүн дээ. Тийм. Наад нь чиний бэлэг юм байна тий? Тийм, энэ миний бэлэг. Энэ бас миний бэлэг үү юу юм? Тийм юм байна. Наа чинь бэлэг. Энэ бас миний бэлэг юм. Вау, наа чи юу юм? Энэ болонгууд deep cleansing balm нэ. Cleansing хийх юм уу? Тэгээд энэ угаасаа сетэндээ ийм юутай падтай. Ийм падтай. Энэ нь болохоор 70 ширхэгтэй юм байна. Энэ бас аймар алдартай юм байна шүү дээ. Тийм. Одоо энэ падыг хэрэглэж үзье та. Тэгээд serum, toner, pad, cream тэгснээ 5 ширхэг sheet mask-тай тэгээд энэ сеттэйгээ. Энийг 300 аа тэгээд би нэмэлт Минийх бараг 400 болсон шүү дээ. Тийм үү? Тийм. Яагаад? Тийм баха. Би сайн харах хэрэгтэй юм. Би 400 хэд болоод байгаа шиг санагдсан шүү дээ. Юм юм. Үгүй баха. Би одоо энэ ягаан чи эдэртэй ингээд сет авахгүй. Тэгээ би нэмэлтээр энийг авсан энэ кремийг харагдаж байна уу? Энэ нь болохоор Vitamin C capsule cream гээд TikTok дээр аймар viral болж байгаа крем. Энийг нэмж аваад тэгсэн чинь надаа энэ CT ampoule үнэгүй бэлгэнд өгсөн. Энэ миний үнэгүй бэлэг юм байна. Тэгээ эднэрийг би нийлээд 374-өр авсан шүү. Минийх яг 400 шүргэсэн юм шиг санагдаад байна. За. Би тэр receipt-ээ сайн харъя. Гэхдээ ер нь бол 300 хэд л хийж байсан л дээ тий эхлээд. Энийг одоо задалж үзэх үү? За тэгээ за чи задалж. Та өөр Би өөрөө reel дээр задалж. Энэ тэг гол нь сая нөгөө нэг 4th of July гээд хямдарсан уу? Эсвэл зүгээр өөрсдөө Үгүй, зүгээр хямдарсан. Тэгэнгүүтээ 4th of July гээд дахиад хямдарсан байсан. Аа. Бид хоёр хямдралаар аймар азтай болсон тий. Энэ чинь өөрөө ер нь бол дангаараа энэ ганцхан энэ 500 доллар. Аппарат нь гэхэд 300 гэдэг байхаа. Оо тийм. Тийм. Дангаараа тэнгууд бид хоёр ингээ бүр ийм тос, toner, serum, pad тий аппараттай нь 370 хэдэн 70 лөө хямдруулж авсан. 50% 40% хямдарсан байсан тий энэ хэсэг. Үгүй, тэгсэн юм байна. Үгүй, байхгүй шүү дээ. Таран. Бодсноос том юм байна тий. Тийм ээ. Тэгээ ингээл Бүх юм гоё шингэтэл нь гоё төрхийг. Энэ бүр хялгасан үрчлээс эдрийг нь хүртэл арилгадаг гэсэн. Одоо Түлэгдэж байгаа юм би хялгасан үрчлээтэй болсон шүү. Гарч ирж л байгаа юм тий. Энэ дээр юугаа бичсэн юм шүү дээ. Аа, англиар. Тэгээ энэ чинь юм зааврынх нь юм яг ямар гэрэл юун дээр нь яах юм, бас энэ дотроо app тай юм байна. Тийм ийм болтнэ. Энийг бүр хүзүү мүзүүн дээр хүртэл ашиглаж болдог. Тэгээд давхар эрүүтэй бол бас адилхан юм шиг байна. Надад л хэрэгтэй юм байна да. Тэгээд Single Inferno гэдэг нөгөө нэг эмэгтэй зураг авахулсан байсан шүү дээ. Юм дээр. Тэгээ ингээд ийм ээ. Ингээд юм байна. Бид хоёр тэгээд туршиж үзээд ямар байснаа бас дараа нь хэлнэ. Ялангуяа энэ ягаан comb нөгөө нэг 60 өдөр ингээд ашигласан, тийм, тасралтгүй ашиглаад тэгээд арьс нь бүр ингээд шал өөр болдог. Тийм үү? Шал шиг өөр болдог юм уу? Гялтган. Энийг за ийм юм авсан байна. Энийг харуулах гэсэн юм аа. Хурдан л хэрэглэж үзмээр юм. Тийм, бид хоёр уг нь бол 2 хоногийн өмнө ирлээ. 1 хоногийн өмнө ирлээ. Тэгээд бичлэг хийх гээд тэ хэрэглэж үзмээр байвч хүлээсэн тэ. Хүлээсэн. Өнөөдөр очлаа, хэрэглэж үзье да. Тэгээд бас аав ээж дээр хэрэглэж үзье гэж бодож. Би Max-тай хувааж хэрэглэнэ дээ. Би аав ээж Тэнгис гуравтайгаа хувааж хэрэглэв. Наа Тэнгис чинь бас жоохон хөгшрөөд байгаа. 11 хүрээд. 11 хүрээд хөгшрөөд байгаа. Оронтой толгой орцсон. Тэгээд ийм байна да. За, ингээд өнөөдрийн бид хоёрын unboxing видеотой хамт байсанд баярлалаа. Дараагийн удаа янз бүрийн гоё хувцсны ч юм уу, хумсны ч юм уу, тэ skin care, тэгээд fashion, янз бүрийн ер нь бол юу ч хийж болно. Тийм видео үзмээр байвал доор comment гэдэг үлээ ямар юм. Ер нь бол тэгээд сая сүүлийн сар бас хөөрхөн shopping хийсэн те, нэлээ юм авсан. Тэгээд хэрвээ хүсвэл тэднийгээ бас юу авснаа ингээд танилцуулдаг тийм видео хийж болно. Хэрвээ тийм видео үзмээр сонирхож байвал доор comment бичээрэй. Тэгээд бид хоёр сүүлийн сард авсан юмныхаа видеог бас дараа нь цуг хийж болно. Тэгээд өөр бас юу сонирхож байна, бид хоёр бас хамтдаа видео хийж болно шүү. Хэрвээ намайг үзмээр байвал like сайн дараарай хүмүүсээ. Аа, би аймар од юм шиг. За, худлаа. Аа. За, тэгээд өнөөдрийнхөө бичлэгтээ зугаасан баярлалаа. Дараагийн видеогоор уулзъя. No matter how much time goes by, my love for her will never die.